чилийн төсөв болон төлөвийн 13 мянган төгрөгийг зорсон байгаа шүү дээ. Тэгээ 13 бол 100 мянган төгрөг болгоод энэ ЖАКС ийм санал болж гисэн. Ийм бол гэнэсэн. Тэгээ би бол дэмжиж байгаа. Тэгээ манай энэ төгрөг авч байгаа ердийн хөдөлгөөн бол одоо бүрдгийн бүтэц үүсний төвшөнд авч явах бол шийдвэрлэх үүднээс гэсэн. Баялаг бүтээсэн юм шүү дээ. Тэгээ маш их гол цалин тухай үед бол төгрөг баг тогтлоо. Өнөөдөр ингээд төгрөг баг баг. Тийм учраас бол яг баг төгрөгтэй одоо хүмүүсийг илүү одоо харж үзэх. Автоад нь 100% нэг хүн эсвэл өндөр төгрөгтэй хүмүүсийг баг нэмээд баг төгрөгтэй ахмадуудын хамт төгрөгийг дэлгэн зүйтэй гэж. Юу нь бол иргэдээсээ бол харуулж болох. Хүмүүсийн одоо хөгжлийн потенциал асар өндөр шүү дээ. Маш их хэмжээний боломжууд байна. Зөвхөн одоо ингээд энэ оны одоо ихний 9 сарын байдлаар бол баг төсөв орлого төлөвлөснөөс бол 2080 давж явж байна. Энэ бол юу хэлэх зэрэг одоо хийх мөнгөний нэгэдэд биш л дээ. Энэ бол нүүрсэн дээр хийсэн юм байж байна. Монгол үнфийн дэс шиг нүүрсний дэс болсон юм байна тийм. Дээрээс нь олон хаан хэрчээ хуулийг гаргаад яг одоо зах зээл их юм байна. Үс нутгийнх нь яг хөдөлтөр бас. За эдгээр арга хэмжээний одоо бүрдүүл төсөв орлого гэж давж явж байна. Тийм учраас бол хэдхэн төлөвчийг нэмэх нь зүйтэй. Цаашдаа бол эдийн засгийн боломж одоо гарах юм бол болон одоо нэмжил яхих. Нийтлэг ямар эрх жилийн төсөвийн асуудал хэлсэн шүү дээ. Эрх жилийн төсөв суудсан байна. 4 сарын 24 оны төсөв 4 сарын 1-ээс 3 сарын 1-ээс 6 сарын 1-ээс тухайн үед одоо шийднэ. Ямар ч байсан 2024 оны төсөв одоо 100 мянган төгрөг нэмнэ. Нийтлэг юм уу? Нэг 300 даасаар тэр юм орчин төгрөг шиг санаж байна. Тэр 10% нэмэхэд тийш гарч ирж байгаа. Одоо 100 мянган төгрөгээр одоо нэг 600-500 орчим. Ингээд нэг 100 мянган төгрөгөөр тэр юм төгрөгийн нэмэлт хийх үүсэл шаардлагатай. Нэг авах